Жил бүр сурагчид сурах бичиггүйгээр хичээлийн шинжилгийг эхлүүлдэг болоо. Энэ хичээлийн жилд 1-с 5 дахь ангийн сурах бичгийг 100% төрөөс дааж байгаа бол дунд дахлах ангийн сурагчдын сурах бичгийг намын сангаар дамжуулан сурагчид түрээслэхээр болсон. Ингэснээр сурах бичгийг гар дээрээ судалдаалахгүй сурагч бүр хямд зардлаар сурах хүчтэй болно гэж үзсэн. Гэвч хичээлийн шинжил эхлээд 2-7 хоног болоод байхад түрээслэх сурах бичиг хэвлэгдээгүй сургуулиуд хуучин сурах бичиг болон тарах материал ашиглан хичээлээ зааж байна. За сурагчид түгээлтийн хувьд бол бага ангийн сурагчдаа 100% хангацсан бий. Хуучин сурагчгаараа. А дунд дахлах ангийн сурагчдын хувьд одоо нөөцөнд байгаа сурагчгаараа 40% нь бол хангалттай хийчээд хичээлэд явчихна. А энэ жил ч нөгөө яамнаас шинжилсэн журам батлагдаад сурагчийг гадуур худалдахгүй. А сурагчид одоо нийт сурагчдын зорилттой үлгийн 40% бол одоо үн төлбөргүй ашиглуулна. А үлдсэн хувьд нь одоо түрээсийн журмаар ашиглуулна гэдэг сурагчгийн хүлээгээд байж байгаа хэвлэлтнээс гараагүй. Хэвлэгдэх номын хувьд одоо ашиглаж байгаа сурах бичгээс агуулах хөтөлбөрийн зөрүүгүй тул багш нар нөөцөд байгаа номноос заах тарах материал зэргийг ашиглаж байгааг сурагчид дурдж байла. Хүчгийн нөгөө нэг яг ингээд түрээслийн маягаар нөгөө 9 сар өгнө гэсэн. Одоохондоо өгөөгүй байна. Хичээлийн юу яаж орж ийн багш нь яаж хичээлэн нь? Зарим багш нь ингээд номоо авчираад тэгээд ном дээр бичүүлэх юм ингээд бичүүлээд хэлж байгаа. Тэгээд нэг бол зарим багш нь тэгээд сурах хүч төр байхгүй юм ингээд өөрийнхөө бодлоор ингээд Канадад интернет сараад авчираад бичвэрээлээ. Тий. Та нарын үед одоо түрээсийн сурах бичгийг хизэнээс олгож өгөх ингээд одоо танд мэд. 9 сарын 10 сар түүлээл ширүү өгнө мүү ингээд. Би 10 дугаар ингээд сурагч. Тэгээд одоо юм байдлаар багш нар өөрснөө сурагчгийг авч орч ирээд самбар дээр бичээд тэгээд Монгол тэн хэлж нөгөө нэг математикаас өөр нь болохоор нөгөө нэг хэлцдэг багш нар өөрснөө хэлээд тийм байдлаар хичээл орж байгаа одоо. Энэ бол тарах материал юм уу? Тиймэрхүү байдлаар. Тийм, тиймэрхүү байдлаар хичээл орж байгаа. Математикийн хичээлэнд үл одоо яаж орж ингэв? Математикийн хичээл багш самбар дээр бичээд тоогоо бичээд тэгээд бид нар тэрийг бодоод тэгэл одоохондоо тэгжил явж байгаа. Түрээсийн сурах бичиг хизээ хэвлэгдэх талаар боловсрол сошиал ухаан спортын яамны төрийн нарийн бичгийн дарга Баяр Сайхан доорх тайлбарыг өгсөн юм. За энэ жил бид хүүхдүүдийнхээ сурах бичгийг төрөөс бүр одоо 100% өнгөд ахаар Аз хөгжлийн банкны санхүүжилттэйгээр 8 тэрбум төгрөгийн 2.6 сая ном хэвлүүлж байгаа юм. Тэгээд энэ номны одоо Аз хөгжлийн банкнаас зөвшөөрөл хараахан ирээг байгаа. А гэхдээ бид нар энэ 9 сарда багтаад энэ түрээсийн номыг бол дуусгана. Одоо хевлээд зөвшөөрөл бол ер нь бол тун утгахгүй одоо өнөө маргаашгүй ирж байгаа. Ингээ хевлэж дуусгана. За энэ болтол яг өнөөдөр хичээлийн шинжилгээд хүүхдүүд маань ямар ном яаж хэрглэж байна гэдэг асуудал байна. Бид нар нийслэл аймагын дүүргийн боловсролын газар руу чиглэл өгөөд боловсролын хүрээлэн болон яамны вэбсайт дээр одоо цахимаар номоо ашиглаж авах энэ боломжийг бол гаргаж өгсөн байгаа. Энэ хичээлийн жил 6-аас 12 дахь ангийн 181 мянган сурагч сурах бичгээ түрээслэх болон худалдаж авах тооцоо гарсан. Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр 8 тэрбум төгрөгөөр 95 төрлийн 2.6 сая ширхэг ном хэвлэх юм байна. Ингэснээр эцэг эхчүүдийн сурах бичиг зарцуулах мөнгө 2-оос 3 дахин багасна гэсэн тооцоог боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын яамнаас гаргасан. Нэг хүүхэд суралцж буй ангиас хамаарат 12-аас 18 нэр төрлийн сурах бичиг ашигладаг байна. Манай сургуулийн дунд хүүхэд нэг 40 хүүхэдтэй. Хамгийн дээдлийн анги нэг 42 3-та 44-та доотлын анги 36 хүүхдтэй ийм. Тийм учраас нэг ангид ойролцоор нэг 7 хүүхд байгаа. Зорилт бүлгийн. А энд бол үн төлбөргүй болох. За нэг 18 9 хүүхд байна. 20 хүүхд байна. Энэ хүүхд нь болохоор түрээсээ өгчүн. За тэгээд нэг 13 хүүхд бол өөрөө нуу аваад ирсэж байгаа. Аав ээж нь авчиж байгаа. Тэгэхээр бид нар бол яг зах зээлээс номоо авахын бас түр байлгах заяа тэгэхээр одоо худалдаанд гараагүй байгаа шүү дээ. Одоо хэвлэгдээ дуусаагүй. Тэгээ гараад яг юуных нь үнээр эцэгчүүд өөрсдөө манай урлаг зал, спорт зал нахсаа бүтэнсэнд тэр байгууллагуудыг авчирад номоо тавилчд. Тэгээд эцэгчдүүд номоо аваад явчихсан. Дандаа одоо бид нар төвшин тогтоох, баттгах одоо 36 дугаар ангийн хэвчлэл 7 дугаар ангийн хэвчлэл 7 ангийн хэвчлэлүүдийг баттгаад ихний 23 7 хоногт 1 дугаар анги хэвчлэл одоо бэлтгэл цаг гэж 60 цаг явна тий. Тэгээд 12 дугаар анги гэсэн бид нар одоо ямар юм дээр алдсан, юун дээр яасан, одоо энэ жил яах вэ гэдэг хичээлийн бэлтгэл ажлууд явагч байна. Дандаа төвшин тогтоож байна тий. А ингээд дуусан бид нар яг одоо жишээлбэл 9 сарын
Өөрөнгө биднес эхлээд яг шинэ хичээлд ороод эхэлчихэн. Агуулгын үед бид нар ч гэдэг яг нам ман бүх юм даа гэж эхэлнэ. А намгүйгээр намгүй лам гэж байхгүй шүү дээ. Ийм учраас шав багш хоёр байхлам дунд нам байх хэвээр. Нам бол зайшгүй. Харин нам бол чанартай удаан жил ашиглагддаг агуулга сайтай тий хүүхэд загнаад байдгүй тий одоо жишээ мэш ах Монголын уламжлалыг байхдаа одоо энэ сурах хүмүүс төр бас зарим алдаанууд байдаг байхгүй бид нар бол хараад хилдэг. Гэхдээ баг баг ажиллаж байгаа учраас ер нь Монгол тал руугаа Монголын зан заншил Монголын үйлдэл Монгол хүмүүсийн тухай Монгол хүмүүсийн бүтээл Монгол эрдэмтдийн гамаасаа оруулж байгаа зүгээр л дээ. Түрээсийн ном эртэл ер нь 9 сараас хойш ер нь одоо намгүй байгаа сурах хүчгүй байгаа ч тий сурах хүчгүй болохоор хичээл ном нь юу яаж орж ийн талаар. Багш нар хөвчлөний өөрсдөө материалаар нөгөө ингээд юм бэлдээд аваад ирдэг болохоор ер нь гайгүй. Тэгээд эсвэл зүгээр зарим хичээл дээр зүгээр юм хумхуулалч хичээлэл тэгээд ер нь өнгөрчихдээ шүү дээ. Тэгээд түрээсийн ном нь яг 9 сарын 15-наас ер нь гихшүүлсэн тий. Ер нь одоо 9-р ангийн хувьд одоо хичнээн сурах хүчиг авахар байгаа бай тэн тал. Юу лээ нийт чинь 12-аас 15 хичээл орч байгаа. Тэр нь тэр хавцал юм аа. Тий. Сургууль бас баг ном өгдөө юм аа. Тий. Тий. Хичнээн өөрсдөө хөдөлсөж авах номоо хөдөлтаад авах. А одоо 5 дугаар ангид сурдаг сурах бичиг бол тарааж өгсөн. Гэхдээ иргэний боловсрол нь шинээр хэрэглэгдэж байгаа гэдээ одоогоор арай тарааж өгөөг байгаа. Чиний хувьд хичнээн сурах бичиг авсан байгаа? 7-оос 8 шиг бол авсан. Нийт хичнээн ном авах хэвээр. Нийт бүх хичээл гэвэл 9-аас 10 шиг сурах бичиг бол наавна. Одоо үлдсэн одоо номын хизээ өгнө гэж энэ юу вэ? Ер нь хэвлэгдэд дуусахаар нь л өгнө. Нэг сурагч түрээсийн сурах бичгийн төлбөрт дунджаар 9,000-аас 18,000 төгрөг зарцуулах юм. Уг түрээсийн төлбөрөө боловсролын яамны санд төлөг бөгөөд уг мөнгийг дараа жилийн сурах бичгийн дахин хэвлэл болон нөхөн олголтод зарцуулах юм. Мэдээлэл бэлтгэсэн сэтгүүлт сайн буян зурглаач отгон сүлд.